Өсөх хурлын дэд дарга Мөнхбаатар Хятадын Мэн цаво Монгол зо байгаль экологийн грүүпийн өвсний үрслэг өлон мод мод, мод тариах үйл явцтай танилцлаа. Тоскан Пандиум мянган хүн ажиллагаа бүгөөд 1.4 сая ширхэг хөрсөнд судалгаа хийсэн байна төд байх Монгол өвс групп компани нь онцлог үрийн аж ажилтнууд болон өвсний дижитал технологид тулгуурлан хүн байгаль хоёрын зохицсон орших нийгмийг бий болгох зорилготой ажиллаж байна. Ургамлын үрийн нөөцийн санг байгуулж тухайн ургамлын үрийг хамгаалах, үржүүлэх, сурттлах нэгдсэн системийг бий болгож байна. Мөн өвс төжөөл ургамал, эмийн ургамал зэргийг нөхөн сэргээдэг байна. Тус санд 1694 төрлийн 48,000 ширхэгийг ургамлын онган өр 40,000 төрлийн 120,000 ширхэгийг сорц 1.4 сая ширхэгийг хөрсний дээжт улан төрөл бүрээр судалгаа хийжээ. Эдгээрт Монгол улсын хүйтен сүрүн цагаагаар тохирч ургах үрслэгээгч олон янзаар хийж байгальд тарж ургуулж байна. Эдгээр өвс болон мод зэлгэгийг 10-аас 20 жил хадгалж хэрэглэж байна. Ингээд өвөрмонгол өвөрмонгол ингэ мэдээж Монгол улс тавьвал 4000 км хөдөлдөж байгаа. За энд дээр ургамал гэн модд гэн бүгд л онцлогийн хувьд ажилхан байдаг бит нар ямар нэгэн газар очисныхаа дараа хамгийн төрөндөл тохой газарны хөрснөд судалгайна. Ийм хөрсөнд ямар ургомол орвч нөө тэгэд энэ ургомол хэрвээ тохой газар цөлжих юм уу, элсрэхжих юм уу? Тэр энэ дээр бид нар зөвхөн ямар ургомын өргийг судалж гарах уу? Энд бол судалгаа гэдэг байхгүй юу? Хятадын үндсний болон Өвөр Монголын өөртөө засах орны 25 төрлийн өвсний сортыг шинжилж үндсний шин 6 төрлийн ургамлын сорт төлөвийг авч түүнийг чан ий хүлгээр сансарт хөрүүлж байна. Шинзао 13 хүлгээр сансарт мутацд оруулсан гэж мэдээллээ. Хятад улсын хэмжээнд нийт 16.6 сая га талбайд 64 өрийн цэх үйл ажиллагаа явуулж байна. 200 гари төрлийн ургамлыг нутгашулж уус хөрс агаар ургамал амтын микро биологийн элементэд дүн шинжилгээ хийсэн байна. Гол нь унган өвсний төрөл зүйлийг шууллах арга техникыг уйлдуулан цүлжилдтээ тэмцэж экологийн томоохон нөлөөг хийж байна. Нэгт 2 цаг гаруй гатал талбайг нухин сэргэсэн бөгөөд хэдтийн үндсний хэд хэдэн стандарт газар зүйн тэмдэглэгээ үрийн сангийн дата зэрэг стандартыг тожээ. Тус газар олон сая шүрхэгийг үрсэлгээг онцгой царцаж нутгшулж байгаа бөгөөд цүлжилдтээ эрчимтэй тэмцэх гол бааз суурь болж байна. Өнгөрсөн зун Улаанбаатард болсон